Уучлаарай, яг энэ дээрээс шидүүлж ийлээ. Юу болоод байна? Ээ, миний хүү, энд одоо нөгөө хүмүүс чи байгаад л байна даа. Байгаа даа. Тий. Наад чинь шууд очоод тгий, наад чинь өөр үнэхээр багаж магазиндаа буутай, бүр тийм олон тооны буутай эвгүй нөхдүүд байна уу? Мэдэхгүй, ямар ч байсан аймаар ойртсон хүмүүсийг бол буудаад. Үу, гаста гаста гаста. Үу, holy shit. Жиг гоё болсон, жиг гоё болсон. Фүү, ганц удаахыг оролцсон. Галны, галны. Fuck it, галны, галны, дэлээ, дэлээ. Йоо, аймаар шүү, цагдаа нар аймаар шүү. За, балгалт явагдсан байна. Одоо орж ирд юм байна. Аймаар арга хэмжээ авч шүү. Шаардлагыг биелүүлээ, маскуудаа авсан. Бүгд буун дээрээ бэлэн шааж байна. Гараа өргөсөн. За, нэг нь гараа зугтаасаа. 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 Алив залуу минь. За, нөгөөдөх нь аваа зугтаасаа. За, гарны элэг өгцөн. За, хөрсөн. Унгаас аюулгүй болгосон. Энд зугтааж байгаа юм бэ? Өө, хараа, шууд доторх барааг нь шааж ийн хар даа. Цагдаа нар ийм лалрууд идэх байхгүй. За, бүр аймаар юмны гिच болоодохлоо. Ёстой. Доторх юмнуудыг шаагаад байна. Бүгдээрээ ээлжлээ шаацгааж байна. За, хаашаа хөдөлж байна харъя. Хөөй, мань гарууд, энэ нэг л цагдаагийн үйлдэл шиг харагдахгүй л байна даа. Өө, хүргэн хүү хараа. Өө, за, живүүлж мивүүлээд, хөөй хөөй хөөй. Хөөй хөөй, энэ биш болоо явчихж байна өө. Нээ, цагдаа нар чи хөөй. Нотлох баримтаар хурааж авсангүй хөөй. Дээрэмчдэг дээрэмдээ ажиллаа ой. Би тэнд очиж цогцсыг нь баталгааж болох хэрэгтэй юм байна. За, усан дотор ороод бас зургийг гарч. За тий. За тий. Яг мэдсэн юм аа. За, усан дотор бас бичлэг хийсэ. За. За, Амрыг ярих юм. Сайн байцгаана уу? Аа, би нөгөө мэдээлэл өгсөн хүн байна, Амрыг гэрээ. Аа, за, Дагиранц. Дагиранц гомбо. Аа, за, би каска дуулгаа авчих хүрэх юм аа. За. Өөрийн хуудас руу залгаад эзэг. За, өөртөө ярьж байгаа офицер Ryan Collins, San Andreas State Police. Тэгээд хамгийн гол нь одоо намайг ирж гинүү ирж гинүү гэж дахин дахин залгаад байгаа байхгүй. Шериф дээр хүлээгээд. За, би эргүүлийн цэгттэй холбоо бариад Iron Man-ыг. Тэр миний хаана явж байна мэдээлэл авъя. За бүгдээрээ суугаарай. Хөсөө зүсгээгээрэй. За Дагиранц. Аа. Сонсож байна. За хэргийн газрыг шалгахаар яг одоо Дагир Ханцтай цуг явж байна. Тухайн офицеруудтай очиж бас ярилцсанаа. Тавьж болох уу? Харагдахгүй байна гэж үү дээ. Байна байна байна. Байгаа үстэй ирэх мэ. Байна, ирэх мэ. Яг энд байгаа, энд байгаа. Тий. Байна гэж штэ ирэх мэ. Байна байна байна. Тэнд байна байна. Би чи зургийг авах гэсэн. Энэ Усан дотор орж байгаад авахгүй бол би бас усан дотор авсан ч бичлэг байгаа л даа надад. Жигээ. Одоо та хэд харж байгаа юм чинь би түрүүлээд очихгүй. Намайг болон хүлээгээ байж байгаа шин. За таныг харах юм бол бараг 13 гэсэн. Тий 911 C 3 станц. Цагдаа байна уу цагдаа. За ямар Чек чек. За манайхан ер нь бэлэн гэж ойлгож байна. Одоо над руу Ирмэн залгаж чинь да. За ямар нэгэн юм болоогүй юм шиг яриарай. Огт бид нарыг огт мэдэгдэж болохгүй шүү. Алло. Зах ер нь бол хариултаа авчих шиг боллоо. Аа үгүй би очиж шүү. Би сая эмнэлэг дээр сэрлээ харин. Та хэд над руу янз бүрийн юм хийгээгүй үз би одоо гайхаад бол та нар руу очиж л явсан. Би долуула ер нь бол байж ирсэн. За. Тэгээд за тэгвэл тантай холбоогүй юм байж. Тэгвэл ата житөө гээд миний барьж исэн хэрэгтнүүд нь нийлээд чих чихээ дамжсаар байгаад ер нь бол асуудал нэлээд дамжирчжээ. За. Тийм тэгээ ер нь бол тий чам шиг марат охиноо нийлэхгүй эцэг хүний сэтгэлийг би бол ойлгож байна. Хэдий өөр юм биш ч гэсэн өөр юм шиг хайрлалт чинь ч гэсэн би мэднэ. Тэгээд танаас би сүүлийн хүсэлтээ гуйх гээд. За. Одоо энэ чи энэ 30 сая долларын төлөө угаасаа цагдаа нартайгаа байлдахар таарах гээд шиг байна. За. Тийм угаасаа би бүх хүмүүстээ хэлсэн байгаа. Энийг удирж байгаад соёлмог аль болох битгий буудаарай гавлаад болтугай тэгээд нэг аюулгүй болгочоорой гээд. Тэгээд соёлмаад би харин тэрийг сануулж хэлэх гэсэн та наашаа дугаар энэ мессежээр явуулаад өгчдөг үү? Тэрийг л хүсэж за. Ойлгосноо баярлалаа. Мөнгө ороод ирлээ баярлалаа гэж биш та минь. За юу гэж байна? За ингэж байна. Ерөнхийдөө таныг бол нар одоогийн дофин паник төр өрдөж шүү. Гэтэ 91 сая өрөвдчлээ. Ийм араатанд охиноо өгөхгүй гэдэг сэтгэлийг ойлгож Энд байрлал утсыг нь явуулчаач гинэ. Хамгийн гол нь Соёлмоогийн утсыг би мэдэхгүй байна л та. гэдэг чинь жоохон чанга юм. Ар талаас нь л. За энд cover авсан байна. Тэр газарт бол яа ярих вэ? Энд cover авсан байна. Би ямар нэгэн байдлаар байлдаанд орохгүй учраас нэвтэлж харж байгаа шүү. За. Болох юм. За эднэр бүрхэн аймар cover шаачихжээ. 1 2 3 4 5 6 7 хоол шит. Долуулаа. Хүйтэн цус дараатнууд аа. Буухан одоо. За ер нь хөдлөх үү? Хэл агараас ажиллахгүйсэн юм. Хөдөлгөөн би буулаа. За манайхан хөдлөх. Энэ бол сэжүр авцсан биш үү? Станцаар яриа тийм. За хөдлөхөд бол юу шүхсэн байгаа гэж байна. За тэгэхээр хуурланд оруулаад хэдүүлээ. Тий бид зүгээр юугаа л ярьж. За ойлголоо. Тэгээд хэлцээр хийж байхад надад бас ард хэдэн хүмүүс шаардлагатай. За 335 Рико. За тэгээд юу манай юу Дагиранцыг аваад үлдэх нэг хүн хэрэгтэй юмсан. За ингээ Даниэл Рико. За ингээ Тэр газар дах юм бол будчих шууд. Яг ярилцаж үзье. Үгүй тэр чи SWAT хувцас өмссөн шүү. Тийм. Нас бүгд бэлэн байж байна. Райн Коллинз тавцах уу? Наа за. За ард нь хоёр байгаад байна шүү дээ. Тэр бол сэв шүү. Тийм зүгээр. Буудах юм бол тэгэл какао. Тий. Тэр За, би буудах юм Та чи яагаад гар мараа Тэр өөрсдөө би манайхаа тэд нар Та нар айлах мэлбэг л л хэцүү хүн хоно моно. Харагдаад Энэ чинь харин хэдэн нэг хар тамхи наркотикийн ажиллагааг юм явуулах гээд хэдэн нөхдүүд хар тамхи зарж байгаа байлаа. Энэ өрөөнөөс угаас хоёр талаа. Тэгээд өөр хүмүүс орж ирээд станц дунд болиулаад зулбал станцаа түр солиод тэгээ нэг жоохон тиймэрхүү юм болсон юм. Энд чинь юу аймар ажил болоод манайхаас яасан бэ? Гэхдээ харин та хэдийг ирэхгүй болохоор ямар нэг нэмэлт хүч шаардлагатай болсон юм болов уу гэд тэгээд Та шууд станцаас намайг яаж черчихгүй. Буутахаар боллоо. Би станц руу чи орсон та над руу буу станц энэ бэ? Юу санаа зоволтгүй зоволтгүй. За ямар ч байсан юу байсан. Та нарыг эргүүлээс яг одоо буугаад тэгээд бол ажилдаа буцаад хэлтэс дээр хүрч ирээрэй гэсэн бол зааварчилгаа өгсөн. Тэгээд тэр нь зааварчилгааны дагуу ерөөсөө огт ирэхгүй л байгаа даа. Бид нар харж байгаа яг энэ битүү барилга дотор л ерөнхийдөө хүмүүс 8 гэдгийг сонсоод энэ дотор ороод энэ дотор жоохон сүлжээ мүлжээ жоохон тиймэрхүү антины асуудал нэлээн гарсан. За одоо тэгээ хэрэг нь дуусаа юу? Одоо ер нь тийм энэ ч баг та нар ирээг бол бараг барих гэж байлаа. Хоёр ярьж байгаа нөхөр яг хэрээл. Үгэн тарагддаг. Ер нь бол яг За юу офицероо тэгвэл яаж байгаа? Наад хэргийг хэрэгч юу байна? Бид нар өөрсдөө хүлээж аваад дуусгах чинь. Тэгэхээр та нар хүмүүсээ яаралтай гаргаж ирээд жагсаачих нэг юуны бүртгэл авах шаардлагатай. Бүртгэл авах аа? Хэн хэн дотор ажил дээр. Түрүүн тэр цаана нэр хуурамч дуудлаган дээр та нар ирээдсэн гайгүй юу? Тэр байхгүй байгаас юу? Хуурамч дуудлаган дээр тэрэн дээр харин нэг юу яасан юм шиг үлээ. Нэг машин жашин нэг тиймэрхүү юмнууд олдсон. Тэр нутгийн иргэний дагуу очиод нэг бид нар очиод юм олсон. Хаанаас олчих вэ? Зарим нь усан дотор нь байсан байлээ. Оо, усан дотор. Аа за окей. За би хүмүүсээс дуудаа гаргаад ирэх. За хүмүүсээ дуудаа гаргаад. За би ороод дуудаа гаргаад ирэх. Энийг За газрын нэг чиглэл. Уутар уутар. Цайлгаан дуудсан. Ард руу. Хаашаа гадна ийж боломжтой байна. Араас тавьчих чинь, араас. Харж байна. Цаашаа. За. За газрын нэвтрүүлэг дайрлах боломжтой хүчээр ерөнхийдөө орсон. Ерөнхийдөө болсон шүү. Баярлалаа. Тэр юм байна. Манай мунаг үстэй гайгүй үстэй. Гайгүй. Зүүн Олон хүчүүд 10 гаруй хүн байгаа шүү дээ. За юу сүхтэй хүн. За ерөнхийдөө орсон чинь орлоо. Нэг унаас. Дахиад нэг болсон. Хоёр. Арай л амар гарах юм шүү. Ой ой. Do you need someone? Are you scared? За. За залуусаа бүгд бэлэн байдалд. Нэг дээр гална. 3 2 Хөгжилтэй. Яг гаргачихж байгаа. Тэгэхээр одоо гигт гэж байгаа. Resident болохоор бүх насаар үгс ч юм уу. Rest in peace. Аа, oh my god. Аа яг үлээ..